Дөрвний нэгээр хуваагаад дотоод бүтэцийг харуулад, тэгээд энд болохоор манай үгийн Бат-Эрдэнэ, Эдэрмөнх, Ганчөдөр гэсэн гурван хүүхэд оролцож нэр хийсэн байгаа. Тэгээд таван тивээр нь хуваагаад дотоод бүтцийг нь дотоод цөм, тэгээд гадаад цөм, тэгээд мантын гадаад хэсэг, тэгээд царц таван хэсгээр хуваагдаад дөрвний нэг хувааж. Тэгээд дэлхийг тэгээд суурин дээр эргэж үзүүлэн дээр суурин дээр эргэж үзүүлнэ. Таван тэрийг өнгөөр ялгаж өгөөд, тэгээд дээр нь болохоор уулархаг хэсэгтэй. Дэлхийн томоохон уул нуруудыг тоолгож дүрслэн үзүүлсэн юм тий. За. Юу ашиглаж хийв? Манайх болохоор дотор нь хөөс хийсэн. Тэгээд хөөснийхөө гадуур ахаад 3D баримлын шавар ашиглаж бүрээд, тэгээд тэрнийхээ өөг нь дарахын тулд шуумал хийж өөг нь дарсан. Их цаг урсан уу? Гайгүй. Тэгээд хатхан жоох. А иймэрхүү дэлхийн бүтцийн ийм үзүүлэн захиалбал хийж өгөх үү? Хийх үү? За. За, баярлалаа.